Энэ үрийн тулааныг Сочи Ашимото Ан Жанрим Шавхан үзэг 5 дахь тулаан 2-2 байгаа. Шавхан үзэг тулаан дэлхийн дивжен дээр тэр тусма дэлхийн аваргын алтан медалийн төлөө бөмбөрцгийн наадам дээр таард энэ да үзүр дүрэн таарлаа да. Мөрөөдлийн финал гэж энийг хэлнэ. Өнгөрсөн оны дэлхийн авраг, Аз ТВ-ийн авраг, World Masters-ийн авраг, Приз Токиогийн их тулгын авраг, Испаний дэлхийн цумын авраг, Екатеринбургийн их тулгын авраг, Чиндаогийн Гран Прийн авраг, Кодоканы авраг, Сочи Ашимото. За 2015-2017 оны дэлхийн аврагын хошоо хүрэл медаль, Аз ТВ-ийн хошоо авраг, Жакартагийн Аз наадмын мөнгө медаль, Чежигийн Гран Прийн хошоо авраг, Хүкот Абу Даби, Париж Гран При Гран Стамбулын авраг. Дэлхийн залуучуудын авраг, дэлхийн оюутны залуучдын өнөр сар наадмын авраг Токиогийн тулгын мөнгөрлөнд Дан Чандрим нарын нэгэн гайхамшигтай дахин давтагдчихгүй сонгодог гэдэг үгэл тохирондоо чудо төр нэг хай класс гэж хэллэг байдаг юм. Хай класс төвчлээ дэлхийн дээд зэрэглийн хоёр гайхамшигтай тамирчны яруухан тулааны харцгаая. 5 дахь уулзалт 2-2. 5 дахь уулзалт одоо дэлхийн дивизионы финал байла. Мөрөөдлийн финал юм да. Финалт магадлалч өндөр байсан. Тэр ч зөв итгэл алдлыг одоо хоёр талаас шахсараан байгаа хоёр том тамирчин гарч ирдэ. Заарэ. Өнөөдөр орон орны 82 аваргаас 80 аваргуудыг ардаа оргиж хойлгоно. Аваргын төлөө гарч ирдэ. За, хийгнийхэн барилдаан бол ойлгомжтой барилдаан. За, яач юу? Өнөөдөр юу аш орч юу? За баруунаас солгоот руугаа өөрнө. Солгоо сууж өрнө. А солгоо ханцуус гүж цоож шигж Кого стилийн үүрэг хийн Хашимото. Баруун өрнө. Зүүн баруун хоёр талаа тохно. Ялангуяа солгоо тохно ивгүү. Баруун хөл тавиа мундаг маягийн баруун дархан хөл тавина. Ан Чандрим зүүн баруун өрнө. Зүүн үндсэн зүүн талтай зүүн итэн үүрэгтэй оолтмол. Зүүн дархан хөл тавина. Мундаг хөл тавина. За, хоёлоо гаамштай. Нэг нь баруун талдаа, нэг нь зүүн талдаа хөл тавиа гэдэг гаамштай техник бол утгаар нь мэдрүүлдэг хоёр том тамирчин. За, орооч өрнө. Ялгаатай нь Ан Чандримын ялгаа нь бол яг чойрэ, солонгос үрэг бол маш дээд төвшөнд тийм. За, баруун хөмрөөд явсан Хашимото. За, зэгсэрсэн. Хийн барьцаа халууллаа да. За, Чандрим давж ирв, давж иргэн. Хутгна. За уу бас тийм юм тонгороо ирдэг Ан Чандрим бас. За ангирын барьцаа төрүүлээд баруун ингэр атглаа Хашимото. Зүрөө цолгоо давуулах гад атгаж чадсангүй Чандрим салсан. За тэр энэ цолгоороо баруун өрөлтөөс энэ цолгоо өрөө орж ирнэ Хашимотогоос. За, Жанрим үү тургалдаа техник дургуул ирсэн. За, яавал унгаах вэ гэдэг их л бодсон баг энэ хоёр хоёлаа. За, мордсон тэр мордоо хийж үзэж чинь хараа голоо дайрсан, бүсээс таа голоо дайрсан тэр Чанрим юм бас гэрийн даалгавар бэлдсэн юм явж шүү саяра. Хийг нь бол гэртээ бэлтгэл дээр бол их л бодсон байгаа. Нэг нь яавал Хашимото, нөгөө нь яавал Ан Чанримыг унгаах вэ гэдэг дээрээ. Хий нэг унгаах гэж бол их л юм болдог хоёр доо. Аа, нүдрүүн юу орв уу? Хоруу орв уу? За, нэг сарын зайтай Оно Шохо авраг Сочи Хашимото гэдэг хоёр дэлхийн аврагтай нэг сарын зайтай Аз наадмын алтын төлөө дэлхийн аврагын алтан медалийн төлөө чанарын тулж энэ да. Энэ хоёрын мөнхийн өрсөлдөгч гэдгээ, энэ хоёрын хамгийн хүчтэй өрсөлдөгч гэдгээ Ан Чандрим яруутуудаар харуулж байна. За, баруун ингэр атгсан даа Хашимото. Ба хөмөрсөн хөмрөө явсан. Солгоо хөмөрсөн морцсон морд явцсан. Бэлдсэн грин даалгавар явцлаа. Ан Чандрим бас морд өрнө гэж хин даад хин дууцуулсан юм бэ? Ээ базарван. Мордоо дайрслаа да. Барилдан гэдэг энийг хэлдэг юм аа. Барилдааны ухаан гэж энийг хэлдэг юм аа. Төдөлгөө гэж нэг хэлдэг юм аа, тактик гэж нэг хэлдэг юм аа. Ан Чандрим үлдэнэ. Дэлхийн авраг болж байна. Яа. За, сарын өмнө Оно Шохо аврагт харамсалтай гардуу. Буусан. Жакартагийн татамаас буусан.
үүлэн л да, үүлэн, үүлэх багтна л да. Яа яа ингээд дэлхийн 3 дахь медаль нь алтан медаль болоо ан чанарын. Дэлхийн хошоо хошоо өрөл дээр дэлхийн алтан медалийг ан чанарын нэмж байна. Өнөөдөр ан чанарын өнөөдөр түүний өдөр байлаа. Чи бол гарцаа авахгүй хай класс дэлхийн дээд биш үү? Дэлхийн дээд зэрэглийн тамирчин бол чи гарцаа авахгүй. Энэ цаг мөчөөсөөс аврах гэж дуудуулахар болж байна. Дэлхийн аврах гэж дуудуулахар болж байна. Чанарын аврах гэж дуудуулахар болж байна. Гахамштай юм аа. 2-2 өсөн шавхан үзэг тав дахь тулаан дэлхийн наадмын үзүрийн тулаан байлаа. Яа. Муу чав яста нэг биш нэлээд үдүү юм яста зад уулж ин шүү дээ. Үүлэх багтналаа өрх юм нста. Юу туулж энэ үртэл үдийг үртэл явж энэ дэрж ингээд 32 тулаагийн дэлхий авраг болж байна. Сойч Ашимото чанарын мас тооцоолоогүй гинтийн бэлэг сюрприз ирнэ гэж ирж магадгүй гэдгийг бодож л байсан байх хэвээр одоо хөмрөөд солгоо өмрөөд дамжаад мордчлоо яа гарцаагүй япон л доо хэвээр пит хэдл бол ямар гайхамшигтай залгав аа морддаг мих суржээ ам чанарын юм яа солгоо өмрөө бол угаасаа хийдэг залгаад яг тийч нэ залгаад явцлаа. Бар зүүн давлсан тэр баруун зүүн давлаад зүүн давлсан мэрдээс баруун суугадж намшруулаад уусгачлаа та. Ээ бурхан минь. Ямар гайхамшигтай юм бэ? Барилдан уудах юм бол цаг сунгах юм бол надад ашиггүй байх магадлал өндрөө гэдгийг хан чандрын тооцоолох юм дэндүү сайн тооцоолжээ. Хараа гаргаж бие шидэж ирэх гэж өө цагаан шүд нь ярзагаал унлаад сойч Ашимото. Яа. Нэг нь давтагдчихгүй гайхамштай өрөлдөө нэг ирч болж байна. Дэлхийн жолоос нарагчад. За тэр баруун дав солгоо давласаа баруун суугаад бүснээс тад мордоод арчлаа. Гарцаагүй энийг японк бол өөр юу японк хөө. Михний гүйсгэл нисэлт. Солгоо өмрөнөөс солгоо мордоор яа гэрийн даалгавар бэлдсэн барилдааны тактик барилдааны төлөвлөгөө барилдааны ухаан гэж энийг хэлдэг юм аа. Ямар гайхамшигтай юм бэ? Бүгдөө л одоо ан чанарын Сойч Ашимото нарыг цаг сунгахын тодорхой энэ хоёр хэдэн минут барилддаг болдоо гэж бодож исэн баг. Зяа гэсэн чи яарна ингээд. Дуусгачлаа да ан чанарын.